Их нүүдэл хэмээх брэнд өнөөдөр төрж байна. Монголынхоо хэрэглэгчдэд сүү сүүн бүтээгдэхүүнийхээ шинээр мэндэлж байгаа энэ түүхт брендийг танилцуулж байгаадаа таатай байна. Хүний биеийн хөгжил, хүний өнөө цаг үед амьдарч байгаа энэ орчин тойронд нь хүний биед ашиг тустай шинэ бодисыг хүнд өөрт нь өгч чаддаг. Тэр шинэ хүнс бол амьдралын гол бас одоо үндсэн чанарыг дээшлүүлэх ийм зүйл байдаг. Тэгэхээр энэхүү шинэ бодисуудыг одоо амьд чигээр нь байлгахын тулд бид нар хэт өндөр градусд боловсруулахгүйгээр бүтээж байгаа. Энэхүү технологи нь өөрөө бас нэг талдаа үйлдвэрлэгчид маш өндөр эрсдэлтэй, сахилга баттай, тэ хариуцлагатай ийм брэнд бүтээгдэхүүн болж байна. А нөгөө талдаа бол хэрэглэгч нарт маш өндөр үр өгөөжтэй ийм брэнд болж байгаа. Таны амьдралын чанарыг дээшлүүлэх fresh буюу одоо шинэхэн сүү бүтээгдэхүүнийг та хэрэглэх, тэр бүтээгдэхүүнээрээ хүсвэл та Монголын уламжлал болсон цагаан эдэг боловсруулан хайртай гэр бүлдээ өөрөө одоо хийж өгөх, энэ соёлоо авч үлдэх, хадгалах, уламжлах ийм өв тээсэн өрөмддөх сүг технологийн хувьд бид та бүхэнд одоо хүргэж байна. Тэнгэрийн заяаг тэтгэгч цагаан эд. Их нүүдэл сүү.